аманд нь амар мэд бэлхэж, атханд нь азын дүрэн бэрх багтаж, айл гэрт тань инээд хөөр цалгиж, амар сайхан шинлээрээ. Энэ бол манай гэр бүл. Манай гэр бүлийн цагаансаар нэг иймэрхүү дээ. Аав зургт үзэж, дүүнэр маань харин хизээж уцтнаас сална гэж байхгүй шүү. Энэ бол би. Би бол яг вэ? Чухал ажилтай болохоор уцтайгаа жаах ойрхон. Аа харин энэ бол манай ээж. За миний хүүхдүүд ээ. Одоо бүгдээрээ бууз эцгээе. Ой. Хүүхдүүд ээ. Ош. Ээжиг ганжаанга бариад авах үед манай дүүнэр өгтлээ байв. Аавч бас. Цөнгнөө айлга. А тэр болохоор махан амтал. А чи болохоор махан арч. Чи урлайлд. Одоо тэр нь болохоор чимэх. Бус нь гэрээ цэвэрл. А таагвай. Бүхөө үзээд бууза өөр мэдөө. Одоо ажилд орцгоо. За. За ингээд манай дүүнэр дахиад л сахилах гуудад эхэлнэ. Нөхдөөдтэй. Ээж та санаа. Та дээж карт чинь хамгийн том. Одоо бүр би бинийг өдөж эхэлнэ.
өдөрлөө өдөртэй. Өд. Энэ чи хүн юм уу чи? Энэ арчин би энэ чи арчин дэр арчин уу? Хүн уу чи сольж мэдэ тоо яа. Нууцаар усч усцсан ч гэсэн. Өш. Аа. Чи юу яах вэ? Вэр наа хоёр чи. Та юу яа миний бүтэдэг загнаад байгаа бэ? Вэр би энэ чи хүн уу чи наа хоёр чи. Чи дурхан бүтэ үзээч. Чамд зүгээр ахчих юм уу гэдэг аав гэх юм. Үгүй наа хоёр чи хараа. Can't see.